улсад хүчирхийлэл их байгаа энэ цаг үед хүний эрх хамгаалагч гэсэн нэр томьёотой одоо ийм хууль санаачлан батлах гэж байгаад талархаж байна, дэмжиж байна. А гэхдээ энэ асуудлыг хоёр талаас нь авч үзэж тодорхой сайн зохицуулт хийж ойлголтыг нэг мөр болгох хэрэгтэй. Учир нь нэг талаас хүний эрхийг хамгаалах чиглэлээр ажилдаг хувь хүн байгууллагын эрх ашгийг хамгаалах тэдний эрх зүйн орчин бүрдэж байгаа сайн талтай хэдий ч а нөгөө талдаа хүний эрх хамгаалагч нэрээр бусдын эрхийг зөрчдөг, гутаанд оромжилдог, өөр ашиг сонирхлоор ажилдаг хэсэг бүлэг бий болох вэ гэсэн бас болгоомжлол байна. За ингэхгүй тулд энэ хуулийн зохицуулт маш нарийн тодорхой, ойлгомжтой, олон талаас нь тусгасан хүний эрх хамгаалагчийг жинхэнэ утгаараа ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлсэн эрх зүйн орчин байгаасай гэж хүсэж байна. Надад хоёр асуулт байна. Хүний эрхийн хамгаалалт хороо нь хүний эрхийн үндэсний комиссийн дэргэд хараат бусаар бий даасан байна гэсэн байна. Энэ хүний эрхийг хамгаалах хороо ямар эрх мэдэл, эрх хэмжээ, чадвар чадамжтай байх юм бэ? Энэ талаар хуулинд бол тодорхой тусгаагүй байна. Цагдаа шүүхийн байгууллага хүний эрхийн эсрэг үйлдэл хийж байгаа бол энэ хороо ямар хариу үйлдэл үзүүлэх хэрэгтэй вэ? Цагдаа шүүх гэлтгүй одоо сошиаллоор хүртэл хүний эрх зөрчиж байгаа үйлдлийг дасан зогсоох ямар эрх мэдэл тэдэнд байна вэ? Хүний эрх зөрчигчдүүд энэ хорооны сануулга хариу үйлдэлд зогсох, тэдний үгийг сонсох шаардлагыг биелүүлэх ямар хөшүүрэг байна вэ гэж асуумаар байна. За хоёр дахь асуулт болохоор нэлээд олон хуулинд энэ хүний эрх хамгаалагчийн үр нөлөө оролцоог зааж зохицуулсан заалт оруулах шаардлага гарч ирж байна гэж ойлгож байна. За хуулиудад энэ чиглэлийн нэмэлт өөрчлөлтүүд орох уу? Тухайлбал гэр бүлийн хүчирхийллийн тухай хууль байна, хөдөлмөрийн хууль, байцаа шийтгэх хууль, зөрчлийн тухай хууль гэх мэт энэ олон хуулийн Төвөөс ангш шүү. Нэг минут. За тэгэхээр энэ одоо хуулиудад хуулийн зохицуулалтанд хүний эрх яригддаг, хүний эрх зөрчигддгөө сая бас олон гишүүд энэ талаар ярьж байна. Тэгэхээр энэ болгон дээр хүний эрх хамгаалагч тэдний эрхийг хамгаалж дуу хоолой болж байгаа хөндлөнгийн хяналт болох энэ хүмүүсийн одоо энэ ажиллах орчин нөхцөлийг илүү сайжруулахын тулд энэ дээр хуулиудад нэмэлт өөрчлөлтүүд орох шаардлагатай гэж харж байна. За энэ хоёр асуултанд хариу авъя. Баярлалаа. За дэмдэх зөвхөн удирдахчин хууль санаачлагч ажлын хэсгээс нэмж харуулж болно. За тэгэхээр яг үн тэр нөгөө их тодорхой хэлээд байгаа юм хүний эрхийг гутаанд оромжилчоод хүний эрхийг хамгаалж байна гэж ярихгүй. Өөрөөр хэлбэл хүний эрхийг энэ хуулийн хүрээнд хамгаалдаг хүмүүс бүр их тодорхой заагаад өгсөн байна. Хүний эрхийг хуулийн хүрээнд олон улсын хүний эрхийн хууль эрх зүйн тогтолцооны хүрээнд тэр хим хэмжээний хүрээнд хамгаалж ийж сая хүний эрхийг хамгаалж байна. Энэ хуулийн ерөөсөө үзэл агуулга тэр. Түүнээс альва нэгэн гүтгэнд оромжилсан юм хичээд би энд одоо ийм сайн хүн одоо намайг ингээ хамгаалаад өгөө гэсэн тийм юм байхгүй. Харин эсэргээрээ тэднийг ялгаж гаргаж өгч байгаа ийм хууль шүү. Тэгэхгүй бол энэ янз бүрийн үнэн худал одоо бодит чин сэтгэлээсээ ажиллаагүй өөрийн эрх ашиг, явцсан эрх ашиг, албан тушаалын тэр карьерийн хүсэл сонирхолтой болсод баахан шоу хийчээд тэгээд дараа нь хүний эрхийг хамгаалах энэ ариун үйлс өөрөө тэдний дор нэр хүнд нь гутаагдаад яваад байгаа энэ юманд бас таслан зогсоох боломжийг ялгаж салгаснараа гаргаж ирж байгаа маа. За хороо бие даасан байна гэдэг нь эдгээр судалгаагаа хийгээд өөрсдөө энэ хүмүүс энэ ара хүний эрхийг хамгаалж байгаа хүмүүс бол өнөөдөр энэ хороотой хороогүй бор зүрхээрээ судалгаагаа хийгээд шүүмжлэх юмаа шүүмжлээд өөрсдөө ажиллаад явж байгаа юм. А тэднэрт энэ хамгааллын нөх юм бол илүү урамтай, илүү зоригтой ажиллах боломж гарч их юм аа. Тэгээ тэр одоо энэ шүүх цагдаагийн энэ үйл ажиллагааг таслан зогсоох гэдэг дээр шүүх процесс эднэрт хажуугаас орж ир таслан зогсоох нөлөөлөх ойлголт бол байхгүй штэ. А өнөөдөр хүний эрхийн тогтолцоо юу гэхээр тэр хүний эрхийг хамгаалах тогтолцоо байсаар байтал тэрийг мэдсээр байж хууль одоо хэрэгжүүлэх байгууллагын хэрв тэрийг тойроод хүний эрхийг зөрчөөд тэр хүн тэр үйлдэлээрээ хүний эрхийн хууль тогтоомжийг нөгөө хүн зөрчөөд байгаа байхгүй. Хариултанд нэг минут гэж авах бололтой. Нөгөө захимын дээр хэмжиж болно.
88 хүн эрхийн үндэсний комиссоос хариулсан тэр юм хариулсан 88. За, ахын өдрийн юм дүргийа. За, нэгдүгээр тэр хүний эрхийн хамгаалагчийг бусад одоо тэр хүний эрхийн нэрээр барьж одоо олон нийтийн дунд буруу мэдээлэл өгдөг хүмүүсээс хэрхэн ялах вэ гэдэг асуудал дээр яг ийм дөрвөн зарчим байгаа. Тухайн асуудал нь хүний эрхийн асуудал байх ёстой. Хоёрдугаарт нь нийгмийн сайн сайхан тодорхой хүний эрх ашигыг хамгаалах чиглэлдэн. Гуравдугаарт нь тэр үйл ажиллагаанд хууль зөрчөөгүй бусдыг урайлан турхираагүй хүч хэрэглэх одоо ийм хэм шинжгүй байна. За, дөрөвдүгээрт нь бол тууштай байх ёстой гэдэг ийм одоо дөрвөн зарчмыг яг баримталж хүний эрхийн төлөө явж байгаа бол энэ бол хүний эрхийн хамгаалагч байна гэж үзэхээр байна. Гэтэл одоогийн бодит нөхцөл байдал дээр зорилго нь биелэгдмэгц тухайн асуудлыг яриаха болчтгэн бол тэр хүн тууштай биш байна. Энэ бол хүний эрхийн хамгаалагч гэхэд эргэлзээ төрж байгаа ийм асуудал байгаа учраас энэ дөрвөн зарчмаараа бол ялгана гэж үзэж байна. За, хороо комистоо чиг үүргийн хувьд ямар давхцал байж болох вэ гэхээр энэ хороо бол дэмжих чиг үүрэгтэй байгаа. За, өнөөдөр бол хүний эрхийн үндэсний комиссд төрөл бүрийн гомдол ирж байна. Энэ гомдлын дагуу бид нэр арга хэмжээ авахын тулд тогтоосон байх ёстой болоод байна. А гэтэл энэ хүний эрхийн хамгаалагч бол тодорхой баримтаа гаргаад юмыг тогтоогоод тэрний төлөө тэмцсэнийхээ төлөө одоо аюулгүй байдал, бусад нөхцөл байдал нь эрсдэлд орсон ийм хүмүүс хороон танд нь хороо бол энэ үнэхээр хүний эрхийн асуудал байсан байна гэдгийг тогтоогоод өгөх юм бол комиссийн асуудлыг бариад цааш толбогдох байгууллагууд нь бол анхаарал хандуулж явдгаараа энэ хоёр нэг нэгэ дэмжих, уялдах ийм одоо зохицуулт байгаамаа гэдгийг тайлбарлая. За, одоо Жамын орлогын сүхбат гэж шүү.